Өнгөрсөн 6 дугаар сард Монгол Улсын ерөнхийлөгчийн 6 дахь удаагийн сонгуул болсон. Нийт сонгогчдын 50-23% саналыг авснаар ардчилсан намаас нэр дэвшигч Захаагийн элбэгдөрж Монгол Улсын ерөнхийлөгчөөр улиран сонгогдсон. 2013 оны 7 дугаар сарын 10-ны өдөр Монгол тооллын цагаар морь цаг Захаагийн элбэгдөрж ард түмнийхээ дунд ерөнхийлөгчийн тангарага өргөсөн юм а. Улсын хурлын нээлттэй чуулган болон ерөнхийлөгч тангарага ард түмнийхээ дунд өргөсөн нь Монгол Улсын хувьд анхны тохиолдол болсон юм. Ерөнхийлөгчийн тангараг өргөх ёслыг үзгээр ирсэн иргэдийн сэтгэлдлийг сонссон юм а. Энэ бол бүх ард түмнээр сонгосон ерөнхийлөгчийн ард түмнийхээ өмнө нь тангараа өргөх нь бол их сайхан бэлэгдэн бэлдээ үеж явдаг. Ард түмэн бол тэр их хурлын ордонд бол цөөхөн хэдэн төлөөний улсууд ордог байсан. Энэ бол ард түмэн ямар нэгэн хэмжээгээр мэдэрч байгаа явдал бол ард түмний одоо бэлэгдэл одоо ер нь сайхан одоо бэлэгдэн бэлдээ үеж явдал байж байна. Монгол улсын ерөнхийлөгч гэдэг чинь бүх юмыг Монголын ард түмэнд ад жаргал авч ирэх үү? Энэ бүх асуудлыг шийдэх хүн. Тэр хүн бол гараараа хөрзөөрэ тээх биш. Оюун ухаанаараа Монголын ард түмнийг зааж өгч жолоодох ийм хүн. Энэ ерөнхийлөгч манай Маршал Чавесийн шиг хүн байгаасаа гэж би бодож байна. Сайхан байлгүй яах вэ? Ерөнхийлөгчийн тангараг өргөх баярын үйл ажиллагаанд хүрэлцэн ирээл байна. Энд манай монголчууд сэтгэл сайхан тэнүүн өнөөдөр ч гоё ч өдөр байна. Ингээд баяртаа хүлээж аваад тулгарсан олон түмнийг хараад сэтгэл өндөр байна. Мөн Монгол үндэсний баяр наадмыг үзгээр ирсэн гадаадын жуулчид ерөнхийлөгчийн тангараг өргөх ёслыг сонирхоо ирсэн байсан. Монгол улсын ерөнхийлөгчийн тангараг өргөх ёслыг үзгээр ирсэн жуулчдын сэтгэлдлийг хуваалцлаа. This is my first time in Mongolia. Миний дөрөвт өдөр Монголд ирж байгаа. Анх удаага Монголд ирж байгаа. Тэгээд хөдөө явж байгалийн сайхныг үзсэн. Одоо ингээд наадмыг үзэхээ зогсож байна. Сэтгэл маш өндөр байна. Тэгээд би Норвегиас ирсэн. Well, I've come here mainly because of the Монголын одоо наадмын тоглолтыг наадмын одоо фестивалыг үзэж ирсэн. Тэгээд дээрс нь энэ 7 хоног одоо 7 хугацаатай байна. Тэгээд Монголын одоо үзэсгэлэнтэй газар нутгийг үзэхээр ирсэн. So we also had the inaugurations in Дайн улсын иргэн Америктэй адилхан бас яг олон нийтэд ингэж бас тангараа өргөсөн өргөнөө өргөдгөө гэдэг. Улаанбаатар хотын төв талбайд ерөнхийлөгчийн тангараг өргөх ёслолд оролцохоор гадаадын болон дотоодын зочид төлөөлөгчид ирсэн бөгөөд эргэж жолноор цугласан байлаа. Ерөнхийлөгч элбэгдөрж түүхэнд анх удаа улсын хурлын чуулганыг нээлттэй хуралдуулж ерөнхийлөгчийн тангараг ард түмний дунд өргөсөн нь ерөнхийлөгч нь ард иргэдэд хүндэлсэн. Иргэд нь ерөнхийлөгчөд эдэлсэн ёслол боллоо. Ер нь цаашид Монгол улсын ерөнхийлөгч тангараг өргөхдөө үн шиг зохион байгуулах ёстой гэсэн саналтай иргэд олон байна.